энэ юм хоёул ингэ. Яач? Чи бид хоёр 10 хүн жилд исчихвэл бүх юм боллоо. Надад байна ли? Нехэ дахтэм. Тосхэм.
За өнөөдөр хэр их мөнгө болов та? Нэг хөшөө. Харин нэг залуу овоо юм авлаа шүү. Одоо энэ янзаараа ганцхан жил эсэж болч. Бүх юм боллоо гэсэн. Бид яа? Бид үгүй юу чи чаа юу? Я ганцхан жил дараа. Хүн болон унтахаас илүү сэрүүн байхыг хүсв. Ихдээ тэтэр чадахгүй. Учир нь хоёулынгийн хүн болгонд хит их дотсон байх. Чи надад нэг ойлгомжтой хэлээд ихтэй. Тэр үед энэ юм хэрэг бол. Энэ юм хүмүүсийг сэрүүн байхаас гадна нөгөө юмыг уух хүслийн дарна. Тэр үед хоёул энэ юм хүн бүхэнд өгөхд хүмүүс хоёулаг хаамт дүрмжлэх бол. Чиш нэр моо зав юм. Энэ хоёр залуу мөн энэ юм бидний цаг хугацааг хулгайлсан юм биш. Бид мөнхөх тэнэг зангаасаа болоод өөрөө өөрсдийнхөө цаг хугацааг хулгайлж байна. So close to you right now, it's a false feel. I wear my heart upon my sleeve like a big deal. Your love pours down on me, surrounds me like a waterfall. There's no stopping us right now. I feel so close to you right now.